Юмбодыг амар хан шүү дээ. Энэ бол уурчсан юм бол үнэ. Бид хэд үрдүнгээ зогсоосон ба штэ. Аха. А тэгээ. Аха. Тэгтээ наад шиг хэрэг үртгэлт явдаг байхгүй юу? Аха. Хэрэг үртгэлтэн дээр юу би бас тийш холбогдоод байгаа л да. Юу гараад ирсэн бэ гэвэл ноттой нь бол ноттой байна. Гэхдээ ноттой хэрэгч нааш энэ тоолгын консент юм. Би ч юм уу сонсох л да. Аха. Ноттой байна. Тэгтээ тэнд доторчуд баахан засвартай юмуд байна л да. Одоо жишээ хүн өөрөө таогоо өөрчлөө засаад ингэж юмуд байгаад байна. А ноо бол засваргүй цаасан дээр байна гэдэг болохгүй. Наадхач би юу сонсчихсан. А тэгтээ наад АТ-гийн ямар ямар ч үр дүн гарахгүй. Гэхдээ наад шин хэрвээ асуудал наад дээр чинь асуудал байвал үндсний зөвлөл өөрөөсөө тоолгын консулт ажиллаа буруу хийсэн байна гэдэг үндсний зөвлөлийн ажлын ич нөө буур алдаатай үйл ажиллагаа гэж гарч ирээд үндсэн зөвлөл чадамжтай эсхэн л яригдах хэрэгтэй шүү дээ. Өгнөл. Харин тийм учраас наадах чинь би зогсооч чадвэ шүү дээ.